Бид нар би өөрийнхөө хэрэгцээг хангаад эдгэрэл хийдэг юм уу яадын те хэрэгцээг хангаад дүүрэн байдалтайгаар нөхөртэйгөө уулзах үед би жижигхэн жижигхнээр нөгөө талд эдгэрлийн урсгал хайр халамжийг ингээд хорсолгүйгээр хариу нэхгүйгээр өгч чадна. Тэрийг дагаад нөгөө тал маань арай уужирна, арай зөөлрөнө. Тэрэнд л өөрчлөлтийн эхлэл бий болно. Тэгснээс шүүмжлэн, загнан, зэмлэн, хашгиран, сардаа нэг орилно, тэмцэлдэн салъя гэж одоо нөгөө айлган нэг жоохон хэдэн өдөр ажиллаж магадгүй. Тэгэхдээ нэмэр байхгүй. Хүн жинхэнэ хүлээн зөвшөөрөлд, зөөлөн харцанд одоо энэ ийм нэн оршихуйд л өөрчлөгдөж эхэлдэг. Гэхдээ тийм юмыг өгөхийн тулд эмэгтэй хүн өөрөө дүүрэх ёстой. Тэгэхээр өөрийн гоё ийм хамт олныг бий болгох, эдгэрлийн хамт олныг бий болгох, өөрийгөө зохицуулдаг дасгалуудтай байх, жижигхэн жижигхнээр өөрийнхөө амьдралыг дүүргэх. Одоо бид нар зөндөө олон эд материалаар дүүргэх гэж үзлээ ш. Дүүрэхгүй байгаа байхгүй. Хичнээн ганган брендийн гутал хувцас өмслөө, цүнх барьлаа нэмэр байхгүй хухаасан.